бид ямар ажлууд амжуулсныг сонирхлоо. Гадны хөрөнгө оруулагчид мөнгөө оруулах сонирхолтой байгаа ч манад бэлэн үндэсний бүтээн байгуулалтын төслүүд байхгүй нь асуудал болжээ. Эзэн зүгийн хугацаа дуусч байгаа ч хийх ажил нь урагш явсан уу гэдэг асуулт бодитогоор үлдэж байна. Мэдээж 100 хоногт бүх юм урангороо эргэж эдийн засаг гинт өргөс авчихсан юм шиг сайхан болж ажилчдаа цомгтгож ирсэн компаниуд сэргэнэ гэж байхгүй. Энэ чүднээс уулуурхад агсан эдийн засгийн сэргээх үднээс ашигт малтмлын хайгуулын лиценз олголтыг хамгийн эхлээ сэргээсэн хайгуулын засгийн зөвшөөрлийг олгож икснээр энэ онд улсын цэвт 1.5 тэрбум хүртэлх ам долларын орлого төвлөрөх боломжтой болох юм а. Түүнчлэн хэдийн томхон дэдвцэн санхүүжилтийг шийдвэрлээд байна. 1.3 тэрбум долларын өртөгтэй дулааны 5 дугаар цахилгаан станцын концессийн гэрээг бол одоо зурсан байгаа. Мөн одоо тэрнээс гадна 4 том концессийн гэрээн дээр бол одоо гараа үсэг зурсан байгаа. Гол нь бид нэр төсөл байж ич та бодит төсөл байж ич л хөрөнгө оруулалт орж ирнэ та. Тэгэхээр бол бид нэр яг өнөөдөр байгаа хамгийн сайн боловсруулагдсан төслүүд дээр эхлээд анхаарч ажилласан. Тэгээд энэ нэр бол одоо хөрөнгө оруулалтын урсгалыг бол одоо ойрын үед бол нээж байгаа гэж үзэж байгаа. Засгийн газрын тэргүүн эдийн засгийг хэрчимжүүлэх 100 хоногт эдийн засгийг хөгжүүлэх чухал хууль тогтоолыг батлах бодлого боловсруулах илүү тодорхойгоор хэлбэл хямралаас гарах гарцыг олох болно хэмээн мэдгдсэн тийм ч бодлоготойгоор эцэн зөв хөтөлбөрийг эхлүүлж байлаа. Түүнээс биш эдийн засгийг элт сэргээнэ гэж яриаггүй хэлээгүй гэдгийг тодтогдож байна.